Сайн байцгаана уу? Сайхан өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр хайр бид хоёр хоёулахнаа гадуур явж байна. Манай нэг хадам ээж ирсэн. Тэгээ хоёр хүүхдийн минь харж байгаа. Тэгээ хоёулаа гадуур хоёулаа булагнаад явж байна. Хайр тэгээд намайг баярлуулах гээд тэгээд за хоёулаа Зара орж гоё хувцас авч өгнө гэсэн. Бараг ихэнх хувцас нь айгүй хямдралтай. Айгүй хямдхан юм билээ. Би одоо та бүхэнд оруулж харуулъя за. Тэгээ энэ Зара нөгөө нэг давхардаа эмэгтэйчүүдийн хувцастай, тэгээ хоёр дахьд эрэгтэй хувцастай гээд хүүхдийн хувцастай юм билээ. Тэгээд ер нь ихэнх нь дандаа хямдралын хувцаснууд байдаг юм билээ. Аа тий, тэр хардаа ер нь айгүй хямдхан заяа, хямдраад 199 он, 99 он гээд тэр улаан дээр бичсэн мастай үнүүдийг. За тэгээ 99 он, 139 он гээд хүүхдийн хувцас, том юу эрэгтэй хувцас мувцууд бүгд айгүй хямдхан юм билээ. Одоо тэр нэг подволкоос 65 юан гэж аймар гоё агааз юунууд нь гутлнууд нь бас айгүй хямдхан юм байна. Хямдарсан. Өөр гутлнууд 129 юан гэж байна энэ. Бас энэ палаажнууд хэд гэж байна? Палаажнууд 135 юан. Энийгээр нөгөө Зара үнэртэй хувцаснууд байна. Ямар гоё үнэртэй юм бэ? Эрэгтэй үнэртэй хувцаснууд нь. Хэд гинүү? 219 юан гинүү. Гайгүй юм биш те? Эмэгтэй ус нь хэд гэдэг юм бол? За, эмэгтэй усыг харъя. Эмэгтэй ус нь бас 200 200 юан, тийм 210 юан, 219 юан гэж. Ямар вэ? Аймар сонин байна уу? Гоё юм байна. Эвтэйхэн юм бэ. Энэ аймар хөөрхөн болтой Аз хавар намрын энэ хямдраад 199 юан болцсон байна. Энэ аймар таалагдчих. Нийтдээ 6 хувцас сонгосон, орж өмсөж үзье. Яа. Энэ хоёр давхарт нь хүүхдийн тасаг. Хүүхдийн тасагны хувцаснууд бас аймар хямдхан. Энэ аймар хөөрхөн байгаад стичтэй хямдраад 69 юан болцсон. Охиндоо нэг хоёр хүүхэдтэй нэг юм аа. Гоё палааж байл харъя. Охиндоо. Өөр юу байна харъя. Энэ ямар гоё өмд вэ? Энэ чернэл ягаан өмд аймар гоё юм шүү дээ. Өх энэ өмдөн дээр 69 юан гэж шүү дээ. Вау, ямар гоё юм. Материал нь аймар гоё. Йоо, энэ ямар гоё. Гоё харагдаж байна. Нааш ардаа хайр. Аа. Шорт нь богинохон байна уу? Тэгээд нь өстой гоё юм бэ. Би зар энэ хэд гэнэ? 429 гэнэ. Өстой гоё юм бэ. Зарагаа Зара ороод гарч ирж. Сая өөртөө нэг юм подволк авсан. Тэгээ ер нь бүх хувцснууд нь өмсөж үзсэн. Бүгд аймар гоё санагдаад байна. Айгүй гоё юм байна. Материал өөртөө айгүй гоё. Аймар таалагдлаа. За одоо тэгээ хайр гэр лүү харах гэж байна. Тэрээс ийм олон цаг хоёр хүүхдээс нэг холдож үзег болохоор нөгөө хоёрыг бас санаад бүр болохоо байж байна. Тэгээ гэр лүү харъя. За тэгээ дараагийнхаа дараагийнхаа влогоор уулзцгаая. Баяртай..